Уламжлалт зан заншлаа хөгжүүлж, ном эрдмийг хүндэтгэн дээдлэх, ард иргэд хүүхэд залуусыг номтой нөхөрлүүлэх, номыг унших итгэхүйг өрнүүлэх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгыг дэмжиж, номын баяр үйл ажиллагааг тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай. Энэ удаад ном эрдэм аян 19 дахь жилдээ байгаль дэлхийг хайрлая, Баянгол нутгаас судалт мэдцгээ сэдвийн дор зохион байгуулагдж байна. Уг үйл ажиллагааны хүрээнд аймгийн нийтийн номын сангаас ерөнхий боловсролын сургуулийн 7-оос 12 дугаар анги сурагчдын дунд номын баяр, миний баяр эсээ бичлэгийн уралдааныг зарлаж амжилттай олсон сурагчдад шагнал гардуулах үйл ажиллагаа боллоо. Уг үйл ажиллагааны шагнал гардуулах ёслолд ном эрдэм аяныг анхлан санаачлан зохион байгуулагч, сургууль мужлах ухааны доктор Шархуугийн Чимгээ, Баянгол аймгийн зохиолчтой холбооны тэргүүн Жавзан Дулам, Баянгол аймгийн нийтийн номын сангийн эрхлэгч Төвшин Чимэг нар оролцож тэдэнд баяр хүргэж амжилт хүслээ. Тэгээ энэ жилийн ном эрдэм аян маань байгаль дэлхийг хайрлаж, Баян хонгор нутгаа судалж мэдсгээ гэсэн ийм сэдвээр ор хийж байгаа. Тэгээ хүүхдүүд маань энэхүү газар зүйн танин мэдхүй атласаар дамжуулж маш их мэдлэгтэй болно. Бага ангийн хүүхдүүдийн дунд, цэцэрлэгийн насны хүүхдүүдийн дунд ааха тэмцээн зохион байгуулна. Төрөл бүрийн бас бяцхан номыг энэ номноос үүдэж хийн. За нийтдээ 6 бүс болгож Алтхайнгийн сурагчдын дунд дивжээ тэмцээн зохион байгуулна. За энэ атласны жишгээр сум болгон бас өөрийн гэсэн ийм газар зүйн танин мэдхүй атласыг боловсруулж гаргана. За ингэснээрээ бид нар ном эрдэм аяны 20 жилийн ойгоор 20 сумын 20 бүлэг бот ийм атластай болох юм. Тэгээд үүнийгээ бид нар орон нутгийн судлалын сурах хүчтэй болгоод ингээд Монгол улсын хэмжээнд анхны одоо том боттой атластай анхны орон нутгийн судлалын сурах хүчтэй аймаг болоод түүгээрээ одоо ирээдүйн хойч үедээ энэ орон нутаг төрж өссөн нутаг усаа судалж мэдсэн, түүнийгээ хайрлсан, байгаль дэлхийгээ унган дүрхэнд нь аваачих ийм хүсэл тэмүүлэлтэй болсон ийм ирээдүйн хойч үедээ болохоор ингэж зорж байгаа ном эрдэм аян байна. Энэ жилийн ном эрдэм аяны нэгэн онцлог нь Баянгол аймгийн газар зүйн танин мэдхүй атласыг гаргажээ. Хонгорчууд хамтдаа судалж суралцаж, энэ загвар жишээгээр бүх сумууд шинэ бүтээл гаргаж 2019 онд ном эрдэм аяны 20 жилээр 20 бот бүхий орон нутгийн судлал ном сурах бичгтэй болох юм. Ном уншаарай, номтой нөхөрлөж их зүйлийг сурч мэдээрэй гэж хэлмээр. Бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1957 оны 115 дугаар тоо зардаг аймгийн гүйцэтгэх захиргааны мөн оны 91-р тоо тогтоолоор Баянгол аймгийн төвд 3 хоринтой хороо захиргааг байгуулснаар Баянгол сум бие даасан нэгж болох үндэс нь тавигджээ. Цагаан чулуу 5 дугаар баг нь 1998 онд байгуулагдсан. Урд талаараа угалз 4 дугаар баг, баруун болон хойд талаараа гэгийн шав 6 дугаар багтай тус тус хэллэн 1998 онд байгуулагдсанаас хойш 1998-аас 2002 он хүртэл цогцлмаа, 2002 оноос 2013 он хүртэл ууган цэцэг, 2013 оноос 2016 он хүртэл зул саран, 2017 оноос ууган цэцэг багийн засаг дараагаар ажиллаж байна. Цагаан чулуу 5 дугаар баг нь ойн хүрээндээ багийн ард иргэд рүү чиглэсэн дараах ажлуудыг үр дүнтэй амжилттай зохион байгуулан ажиллалаа. Тус баг нь 82 га нутаг дэвсгэрт 23 гудамжны 689 хашаа, 15 орон сууцанд 1220 өрхийн 3899 хүн ам ажиллаж амьдарч байна. За нийт цагаан чулууд багийн иргэдтэй 20 жилийн баярын мэндийг төвшүүлээ. Тэгээд манай цагаан чулууд баг нь 1998 оны аймгийн хурлын тогтоолоор угалз одоогоор бол угалз 4-р дээр үеэр бол амжуулын 4-р багийг салгаж одоо цагаан чулуу 5-р баг маань үүссэн байдаг. Тэгээ тэр үедээ бол 400 өрхийн 1625 хүн амтаагаар цагаан чулууд баг маань тасарч өнөөг хүртэл одоо 20 жилийн нүрийг үтсэн байна. Тэгээд энэ хугацаанд одоо өнөөдөр одоо 20 дахь жилийнхээ ойг 2018 онд тэмдэглэж байна. Тэгээд энэ хугацаанд өрх маань одоо 1200 гаруй өрхтэй, хүн ам маань 3900 гаруй хүн амтаагаар ингэж өргөжин тэлсэн байна. Тэгээд нийт ажилчин хөдөлмөрч иргэд та бүхэндээ одоо ойн баярынхаа мэндийг хүргье. Тэгээд энэ ойн баяраараа бид нар энэ жил одоо анхаарсаар бас 5 ажлыг төлөвлөж ажилласан байгаа. За энэ ажлын хүрээнд багийнхаа нийт эмэгтэйчүүд рүү хандсан ажлуудыг хийсэн байгаа. За тэгээд онцолж хэлбэл одоо бид нар одоо Мартин 8-наар 100 ээжигээ баярлуулсан. За энэ 100 ээжигээ хүлээж авч баярлуулахын зэрэгцээгээр бас тэднэр дундаасаа одоо 9 ээжийн алдрыг тэмдэглэсэн байгаа. За мөн одоо нийгмийн салбарт ажиллаж хөдөлмөрж байгаа багш, эмч, совилогч
одоо эмэгтэйчүүдийг бас шагнаж урамшуулж ингэж хүндэтгэлийн үйл ажиллагааг явуулсан байгаа. За бид нар тэгээд үргэлжлүүлэн 4 сард одоо Баян онгор сумынхаа нийт 9 багийнхаа зорилттой бүлгүүдийн иргэдийн дунд одоо гар бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулж одоо аймгийнхаа музейтэй хамтран зохион байгуулсан байгаа. За энэ онд бас бид нар одоо цагаан чулуу 5 дугаар баг маань одоо бусад 104 багийн засаг дарга нартай ажлынхаа үзүүлэх сургалтыг хийж одоо 6 сарын 15-нд хийсэн байгаа. За энэ үзүүлэх сургалтаар маань бас 88 багийн засаг дарга нар ирж одоо ажил байдалтай танилцсан туршлага солилцсон байгаа. За энэ үеэр бас манай цагаан чулуу багийн иргэд маань бас өөрсдийнхөө одоо концертыг бас тэр багийн дарга нарт төлөвлөсөн. Цаашид 5 дугаар баг нь иргэдэд төрийн анхан шатны үйлчлэгийг чирэгдэлгүй хүргэх зорилгоор шинэ багийн төвийг амжуулын тойрогт барьж ажилгүйдэл ядуурлыг бууруулахын тулд багийн өрхийн үйлдвэрлэлд эрхэлж байгаа. Иргэд болон шинээр бизнес эрхлэгч иргэдийг сумын жижиг дунд үйлдвэрлэлийн зээлд болон хөдөлмөрийн хилтэс зуучлан өөрсдөр нь ажлын байр гаргуулах ажлыг дэмжиж холдон зуушлах чиглэлийн ажлуудыг санаачлан хийхээр зорж байгаамаа. Бид бүгд бас ахмадууд руугаа чиглэж одоо өрхийн эмнэлэгтэйгээ хамтарч ажилладгийн хувьд одоо өрхийн эмч зөвлөгч нартайгаа хамтарч витаминжуулалтын ажлыг баг дээр зохион байгуулсан байгаа. За энэ хүрээнд бол багийн эмч нар маань үзлэг хийж за мөн одоо тэр дундуур аахаа тэмцээ одоо хөгжөөн тасгал тэмцээ тасгалыг явуулж одоо ингэж нэг өдрийг өнгөрөөсөн байгаа. За тэгээд бид нар одоо энэ өнгөрсөн одоо 8 сард баярынхаа үйл ажиллагааг тохиолдуулан бас иргэдийнхаа дунд спортын удирдлагыг зохион явуулсан. За энэ спортын удирдлагоор маань одоо иргэд маань гудамаараа баг болон оролцож одоо гар бөмбөгийн тэмцээн, алс таталтын тэмцээн, гүйлтийн тэмцээнүүдэд идэвхтэй оролцож одоо баярын хурал дээр бид нэр шагналыг гардуулахаар одоо төлөвлөд байна. За мөн одоо бид нар 8 сард бас Монгол улсын төв намын сангаас хэрэгжиж байгаа одоо судрыг баримтгажуулах энэ ажилд бас аймагасаа нэгдэн орсон. За тэгээд бид нар бол 5 дугаар баг маань цагаан чулуут баг маань нэг өрх айл гэж үзэн бас энэ өрх айл одоо баримтаг хийж өгөх маань одоо нэг бурхан бүтээсэнтэй тэнцдэг хүн бол төрсний 10 цагаан буйны нэг гэж үздэг. Энэ утгаар нь бид нар бас айл өргөө баримтгажуулах хаянд нэгдээ бусад багуудыг уриалж энэ ажлыг зохион байгуулсан байгаа. Тэгээд энэ баримтгаан бид нар одоо 9 сард одоо багийнхаа ахмадын зөвлөлийн даргаыг олон жилээр хийсэн энэ инсүрийн ихчээрээ одоо төв намын санд ингээ удирдлагуудад хүндэтгэлтэйгээр гардуулж өгсөн байгаа. Монгол улсын Сүхбаатарын болон хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонд Нацаг доржийн нэрэмжит Улсын дараамын эрдмийн театрын өдрүүд аялан тоглолтын нээлт албан ёсоор Баянгар аймгийн Багамтал байд боллоо. Монгол улсын төрөөс хэрэгжүүлж буй соёл урлагийн бодлогын хүрээнд Монгол улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Зандан шүтэр Баянгар аймгийн засаг даргын хамгийн газар Лувсан Вандангийн нэрэмжит Баянгар аймгийн хөгжим дараамын театр аймгийн засаг даргын хамгийн газрын нийгмийн бодлогын хэлтэс боловсрол соёл урлагийн газар дэмжин театрын өдрүүд аялан тоглолтыг хамтран зохион байгуулж байна. Нийт хонгорчуудаа энэ өдрийн гал халуун мэндийг дэвшүүлье. Манай улсын дараамын эрдмийн театрын хэм бол одоо би энэ театртайгаа 30 жил энэ театрт ажиллаж байна. Тэгээд энэ хооронд маш олон удаа хонгор нутагтаа ирж ирсэн. За тэгээд энэ нутаг одоо миний хувьд бол их халуун дотн ийм сайхан ард түмэнтэй нутаг. Тэгээд өнөөдрийн маань энэ тоглолтууд бол манай театрын урын санд байгаа сүүлийн үед тавигдсан шилдэг бүтээлүүд байгаа. Ялангуяа энэ ардын төрийн сойрхол эрдэмтэн зохиолч оюун багшийн би эндээс явахгүй гэдэг жүжиг байна. Мөн Английн орчин цагийн сонгодог инэдмийн гэр бүл хайр дурлалын жүжигээр алдарсан Эрик Үүнийгийн эцсийн зохиол зөвхөн чи гэдэг жүжигээрээ би одоо гол ролд тоглохоор манай оюун дайрч гавьяат жүжигч манай ангийн хүүхэд бид өхөн хүрэлцэн ирээд байна. Тэгээ энэ тоглолт бол их халуун гоё болох байхаа гэж найдаж байна. Үзэгчд маань их дотн хүлээж авдаг. Миний
инэдмийн сонгодог жүжиг байгаа. Тэгээд хонгор нутгийн ард түмэндээ эрүүл их ад жаргалыг хүсгээрөө театр гэдэг ариун сүмд гэгэрлийн ертөнцид ирж энэ сайхан урын сан болсон шилдэг бүтээлүүдийг сонирх нь байхад найдаж байна. Сэтгэл догдолж байна. Сайхан байна. Манай улсын драмын эрдмийн театр болоод ер нь уламжлал болсон орон нутгийн театр үзэгчдэд өөрсдийнхөө уран бүтээлээр хүрч үйлчилдэг ийм уламжлалтай. За нийгмийн өөрчлөлтөөс хойш 2002 оноос хойш 2 тудаага бид нар ерөөсөө ингээд бүх аймагуудаараа бол тойроод явж байгаа. Энэний эхлэл нь одоо энэ Баян хонгор аймагт болж байна. Тэгээ энэ удаагийн тоглолтод бид нар бол театрынхаа урын санд байгаа шинэ уран бүтээлүүдийг сорчлон авч одоо хонгор нутгийн үзэгчдэд бол зориулж байна. Тэгээ энэхүү тоглолтыг бид нарт одоо ингээд зохион байгуулахад засгийн газрын хэрэг хэрэглэх газрын дарга сайд, зандан шатар болон мөн одоо энэ нутгаас төрж гарсан их хурлын гишүүдийн дэмжлэгтэйгээр одоо хамтын ажиллагааны дүнд бидний айлчлан тоглолт маань бол маш амжилттай болж байна. Ингээд театрынхаа уран бүтээлчдийн өмнөөс гэр хүмүүстэй маш их баярлж байгаагаа илэрхийлэх байна. Энэ нээлтэнд улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, засгийн газрын хэрэг хэрэглэх газрын дарга, Монгол улсын сайд зандан шүтэр тэргүүтэй албаны хүмүүс болон аймгийн иргэдийн төлөөлөгчд хурлын дарга Отгон Баярнаар оролцсон юм. Монгол улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, за Монгол улсын сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга зандан шүтэр гишүүн маань Баян хонгор аймагт за мөн 7 дугаар тойрогтой одоо ард иргэдтэй уулзаж 2019-20 онуудын хөрөнгө оруулалтууд, бүтээн байгуулалтуудын ажлын бас яв зүйтэй танилцах, за мөн ард иргэдийн санал бодлыг сонсож төрийн бодлого шийдвэр тусгах ийм ажлуудыг зохион байгуулж байна. Тэгээ энэ ажлынхаа хүрээнд бас улсын драмын эрдмийн театрын хамт олонтой хамтарсан тэднийг бас Баян хонгор аймагт энэ соёлын өдрүүдийг зохион байгуулахад за энэ одоо хамт олоныг өөрж ивент итгэж одоо ингэж оролцож байгаа. Драмын театрын хамт олон театрын өдрүүд 3 өдөр зохион байгуулна. Зүгээр урлагийн тоглолт шил байна. Дэлхийн сонгодог шилдэг бүтээлүүдэд толиулна. Энэ бол хүүхэд, залуучууд бүх насныханд зөвхөн урлагийн гоо сайхан биш, соён гэгэрүүлэх, хүмүүжүүлэх ийм өндөр ач холбогдолтой ийм дэлхийн сонгодог жүжигүүдийг тавьж байгаа нь бол Баян хонгор аймагт бас зохион байгуулж байгаа ажил. Өвний зэрэгцээ тойрогтой ажиллахдаа бас бид эмнэлгийн 3 баг ажиллаж байна. Хөдөө баг, сумдуудаар явуулж байна. Чин бүрэн эмчтэй Монголын алдарт одоо чин бүрэн эмчтэй хавдрын элэг бүтэн Монгол хөтөлбөрийн ажил явж байна. Шүдний эмчнэрийн баг явж байна. Одоо том эмчнэрийн бүхэл бүтэн баг эрүүл мэндийн ажил явж байна. Соён гэгэрүүлэх ажил ингээ явж байна. Мал аж ахуй, хөдөө аж ахуй, мал аж ахуйн яамны, хөдөө аж ахуйн яамны нэгслүүд явж байгаа. Эрүүл мэндийн яамны төрийн наримчид нар явж байгаа. Ингээд энэ иргэдээ бас соёл урлагийн улс орны мэжбэрийн үйлчлэгийг хүргэж ажиллаж байна. Нээлтийн үеэр эрүүл мэндийн сайдын тушаалаар Баян хонгор аймгийн нэгдсэн эмнэлэгт дөрвөн тусламжийн пүрэвэн автомашин 148 сая төгрөгийн өртөг бүхий зөөврийн эрентгийн аппарат шийдвэрлэснийг улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, Монгол улсын сайд зандан шүтэр эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Соднон Жамснаар гардууллаа. Сайд зандан шүтэр гишүүнээ санаачлахаар Баян хонгор аймгийн нэгдсэн эмнэлэг дөрвөн тусламжийн автомашины шинжилэлт хийгдэж байгаад Баян хонгор аймгийн нэгдсэн эмнэлэг болоод Баян хонгор аймгийн ард иргэд бол туйлаас их баярлаж байна. Энэ машин бол Баян хонгор аймгийн ард иргэдийн эрүүл мэндийн төлөө одоо өдөр шөнөгүй зүтгэхэд бэлэн ийм сайхан тоноглогдсон автомашин ирсэнд туйлаас их баярлж байна. Та бүхэндээ баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Баян хонгор аймгийн цагдаагийн газраас их дээд сургууль болон коллеж ерөнхий боловсролын сургуулийн 2018-аас 2019 оны хичээлийн шинэ жил эхэлсэнтэй холбогдуулан оюутан сурагч хүүхэд багчуудыг зам тээврийн ослоос урьдчилан сэргийлэх, эцэгхийн үүрэг хариуцлагыг дээшлүүлэх, төрийн болон төрийн бус байгууллагын хамтын ажиллагааг өргөжүүлж, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд татан оролцуулах, хяналт тавих зорилгоор хичээлийн шинэ жил нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Өнөөдөр Баян хонгор аймгийн төвийн ерөнхий боловсролын сургуулийн захирлуудтай за мөн боловсрол соёл урлагийн газар, цагдаагийн газрынгийн хамтарсан хамтран ажиллах юм гурвалсан гэрээг байгууллаа. За энэ хүү гэрээний зорилго нь болохоор улсын хэмжээнд явагдаж байгаа хичээлийн шинэ жил нэгдсэн арга хэмжээний хүрээнд одоо сурагчдыг гэмт хэрэг зөрчилд холбогдох түүнд өртөж хохирохоос урьдчилан сэргийлэх зорилготой байгаа. За 2018 оны 8 сарын 29-ноос
9 сарын 15 хүртэл хугацаанд бол хичээлийн шинэ жил нэгдсэн арга хэмжээ маань явагдана. За тэгээ энэ арга хэмжээний хүрээнд за эцэг эхчүүдийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх, за мөн бага насны хүүхдийг зам тээврийн ослогын төлөөс урьдчилан сэргийлэх, мөн интернет орчинд хүүхдийн одоо цахим хэрэглээг зүй зохистой болгоход бас энэхүү арга хэмжээний маань зорилго оршиж байгаамаа. Уг арга хэмжээ нь 2018 оны 8 дугаар сарын 29-ноос 2019 оны 9 дугаар сарын 15-ны өдөр хүртэл хугацаанд зохион байгуулагдана. Энэ арга хэмжээний хүрээнд дээрх сургуулийн захирлуудтай хамтран ажиллах гурван гэрээ байгууллаа. За өнөөдөр Аян хонгор сумын ерөнхий боловсролын сургуулиуд цагдаагийнхаа гэлтстэй гэрээ хийж ажиллах юм үйл ажиллагаа болж байна. Тэгээд энэ жил болгон хичээлийн жилийн эхэнд хамтран ажиллах, гэмтэргээс хүссэн сэргийлэх. За одоо өнөөдөр энэ жилийн гол онцлог бол одоо бас захим ертөнцийн хүүхдийг одоо бас хамгаалах энэ чиглэлээр хамтарч ажиллах 15 хоногийн одоо ажлын төлөвлөгөө бас улсын хэмжээгээр явж байгаа юм байна. Ингэж ажиллана. Тэгээ мөн одоо автотээврийн ослоос бага насны хүүхдүүд, 90 хүүхдүүдийг урьдчилан сэргийлж хамгаалах. Тэгээд эцэг их сургууль за анги удирдсан багштай одоо сургуулиуд гурвуулсан гэрээ бас их чиглэлээр бас манай цагдаагийн газраас бас чиглэл биднэрт өгж хамтран ажиллах талаар одоо гэрээ хийж ажиллах ийм ажил явууллаа. Тэгээд энэ бол бас хичээлийн жилийн эхэнд хийгээд эцэг эхчүүдээ нэг өгөөд ингэ явуулахлаар бас үр дүнтэй бас хаана бас ажлын уялдаа холбоо сайжирж явдаг юм аа ингээд. Түүнчлэн тус арга хэмжээний хүрээнд цагдаагийн газраас Баянгар сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулах, ихтэй сургууль, политехник коллеж болон ерхий боловсролын сургуулийн удирдлага нартай сургуулиуд дээр ухаалаг гар утас хүүхдүүдэд хэрэглүүлэхгүй байх, олон нийтийн захим шүлжээнд хүчирхийлэл садар самуун сурталчилсан буюу сөрөг агуулгатай мэдээлэлээс хүүхдийг хамгаалах, урьдчилан сэргийлэх зорилгоор ан фрэнд хөдөлгөөн, ухуулга нөлөөллийн арга хэмжээг байгууллагын хэмжээнд зохион явуулах самар төлөвлөгөөг баталлаа. За Монгол улсад интернет хэрэгсэлд өссөн нэмэгдэж байгаатай холбогдуулан түүнийг дагаад бас захим одоо гэмт хэрэг зөрчил үйлдвэрлэх нь илбэг болсон. Үүнтэй холбоотойгоор цагдаагийн байгууллагаас 2018 оны 9 сарын 5-наас 9 сарын 27 өдрийн хооронд улс даяар ам фрэнд хөдөлгөөн гэсэн одоо аяныг өрнүүлж байгаа. За үүнтэй холбоотойгоор манай цагдаагийн байгууллагаас ерхий боловсролын сургуулийн удирдлагуудтай тухайн хөдөлгөөнд одоо хэрхээ ажиллах талаар хамтран ажиллах гэрээг байгуулж ажиллаа. За үүнтэй холбоотойгоор өсвөр насны хүүхдүүдийн захим хэрэглээг хязгаарлах, за захим гэмт хэрэгсэл холбоотойгоос урьдчилан сэргийлэх зорилгоор төрийн болон төрийн бүс байгууллагын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, сайжруулах зорилгоор ерөнхий боловсролын сургуулийн захирлуудтай хамтран ажиллах төлөвлөгөө одоо ингэ баталж байна. Намрын ногоо өдрүүд үзэсгэлэн худалдааны нээлт өнөөдөр Баянгар хотноо аймгийн Баган талбайд боллоо. Нээлттэй арга хэмжээнд улсын хурлын гишүүн Элдв Очир, аймгийн эрдэнэлүүлэгч дурлалын дарга Утхан Баяр, аймгийн засаг даргын тамгын газрын дарга Дасцэрэн, хүнс үдэ аж ахуйн газрын дарга Баттүр зэрэг албаны бусад хүмүүс оролцлоо. Тус үзэсгэлэн худалдааг Баянгар аймгийн засаг даргын тамгын газар, Баянгар сумын засаг даргын тамгын газар, хүнс үдэ аж ахуйн газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, хөдөлмөр халамж үйлчлэгээний газар, цагдаагийн газар хамтран зохион байгуулж байгаа юм. Улсын хурл засгийн газраас бол хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарыг бол дэмжиж байна. За энд бол эрх зүйн орчин боловсронгуулах хүрээнд бол хүнсний тухай хууль, малын эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хууль, хүнсний органик хүнсний тухай хууль, хүнсний аюулгүй байдлын тухай хууль гэдэг ингээд олон хуулиуд хэрэгжлээ. Мөн энэ хуулиудаас гадна хатрын 3 дугаар аяныг одоо үргэлжлүүлж байна. Тэн дээр бол ноолуур хөтөлбөр, за хүнсний ногоо хөтөлбөр, малын эрүүл мэндийн хөтөлбөрүүд хэрэгжиж эхэлж байна. Энэ хөтөлбөрүүд хэрэгжснээр бол ноолуур хөтөлбөр хэрэгжснээр малчтын одоо ноолуурын үн бол урд хожид байгаагүй сайхан үнэтэй байлаа. 100,000 хол давлаа. Энэ нь бол одоо малчин төмний минь одоо амжиргаанд бол ихээхэн хөшөөрөг болж байна. За нөгөө талаар бол малчтын дэтгэврийг 5 жилээр наашлуулсан одоо 24 цагийн одоо хүнд хөдөлмөрчтэй малчид хөнгөлөлтөй нөхцлөөр дэтгэвэр дарах боломж бүрдлээ. За манай салбарын гол зорилго бол малчны готноос сэргэлэгчийн ширээ хүртэл тариалангийн талбайгаас сэргэлэгчийн ширээ хүртэл эко орчин, хадгалалт, тээвэрлэлт, боловсруулалтанд нь бол
стандартын дагуу хандаж хэрэглэгчтэй бол эрүүл хүнсээр хангах ийм зорилго тавин ажиллаж байна. Үзэсгэлэн худалдаанд Баянгар аймгийн сумдын хуваарай хөдөлмөр эрхлэгчид өөрсдийн тариалсан химийн бордоогүй эрүүл хөрсөнд ургуулсан жимсгэн хүнсний ногоо төрөл бүрийн хоол амтлагч ааруул сүү цагаан эдээ өөрсдийн гараар урлсан модон сэлбэр гар урлал суран эдлэл ширмэл ширдэг зэрэг төрөл бүрийн бараа бүтээгдэхүүнүүдийг зах зээлүүнээс хямд худалдаалж байгаараа онцлог юм. Баянгар аймгийнхаа энэ цэвэр хөрсөн дээр одоо ургасан энэ цагаан хүнсний бүтээгдэхүүнүүдийг хэрэгжилж за мөн одоо энэ хүүхдүүдийнхаа за Баянгар аймгийнхаа аж ахуйн нэгж байгууллагын энэ гар урлал жижиг одоо тэр үйлдвэрлэлд хийж байгаа энэ иргэдэн дэмжиж одоо орлогыг нэмэгдүүлж аймаг орон нутгийнхаа эдийн засаг нийгэм ард иргэдээ энэ ажил орлоготой болох чиглэлээр одоо тусалцаа үзүүлээрэй гэж ингэж хэлмээр байгаа юм. Өнөөдрийн үзэсгэлэн худалдаа маань их сайхан болж байна. Ард иргэдээс нэлээд өргөн оролцож байна. Худалдаа авалт хийж байна. За мөн одоо их хурлын гишүүн Монгол улсын энэ байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын хорооны дарга Тавгагийн элдв очир гишүүн маань өөрийнхөө одоо энэ сонгогдсон 9-р тойргийн 6 сум 29 багт нэг багт нэг хонж хамтдаа аян өдөрлөгийг бол өрнүүлсэн байгаа. Тэгээд аймгийн төвийн одоо 3 дугаар баг за 5 дугаар баг 6 дугаар багуудынхаа ард иргэдтэй уулзч тэднийхэн толгомж байгаа асуудлуудыг газар дээр шийдвэрх санал үүсдгийг авч одоо төрийн бодлого шийдвэр тусгахын ажлуудыг зохион байгуулж ингээд энэ өдрүүдээр энэ ажил давхцаад ингээд ажиллаж байна. Мөн Баянгар аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас нэг хүүхэд нэг бүтээл урайнд ор би ирээдүйн баялаг бүтээгч хүүхдийн экспо үзэсгэлэн худалдааг хамтран зохион байгуулж 10 жилийн сурагчид өөрсдийн хийсэн бүтээгдэхүүнээ дэлгэсэн нь энэ үзэсгэлэн чимж байлаа. Тус үзэсгэлэн худалдаа энэ сарын 14-өөс 16-ны өдрүүдэд зохиогдох тул Баянгарчууд та бүхэн хүрэлцэн ирж эрүүл органик байгалийн цэвэр бүтээгдэхүүнээр үйлчлүүлээрэй. Энэ жил манай хүүхд багчууд маань одоо 800 гаруй бүтээлийг 2017 онд гаргаж ирсэн бол энэ жил бол бүр 1000 гаруй бүтээлийг ирүүлсэн байна. Тэгэхээр аймгийн стратегийн захирамж гарч аймгийн нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх хүнсэн чиглэл тусгацсан ажил бол хүүхдүүдийн зуны амралтаар одоо үр бүтээлтэй өнгөрөх, тэднийг эх оронч үзэл хүмүүжил төлөвшүүлэх, ирээдүйд одоо амьдралаа авч явах, бас эдийн засгийн одоо энэ баталгаатай болох. Тэгээд энэ гарын доорх материалаар болон одоо эцэг эхтэй тусалж за зуны одоо амралтаараа бүтээл хийж тэгээд тэрийг одоо ард иргэдтэй зарж орлого олох хичээлийнхаа хэрэгсэл тийм ээ хувцсноо сургалтынхаа төлбөрийг олох юм зорилготой юм бүтээл байна. Тэгээд энэ ажил маань их өргөн дэлгэр сайхан зохион болгож байна. За нөгөө төгөөр манай Баянгар аймгийн хөрсөн дээр ургаж байгаа энэ одоо сайхан цэвэр одоо экологийн энэ бүтээгдэхүүнээр энэ аж ахуйн нэгж байгууллагууд маань иргэд маань өнөөдөр энэ хөдөлмөрийнхаа үр шимээр тарж ургуулсан бараа бүтээгдэхүүнүүдээ төмс хүнснийхаа ногоог гаргаж ирж Баянгар аймгийнхаа ард иргэд шууд худалдаа хийж байгаа ийм одоо сайхан ажил аргамжаа болж байна. Монгол улсын хурлын бодлого шийдвэрийг сурталчлах иргэд хөдөлмөрчдийн санал хүсэлтийг сонсох зорилготойгоор улсын хурлын гишүүн элдв очрын хийж буй хамтдаа өдөрлөг Баянгар сумын 5 дугаар огийн иргэд хөдөлмөрчдийн дунд болж байна. Уг үйл ажиллагааны нээлтэнд улсын хурлын гишүүн элдв очир, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Утхан Баяр, Баянгар сумын засаг дарга Мөнх Соёл, Баянгар сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Соронзонбаатар, 5 дугаар огийн засаг дарга Ууган Цэцэг нар оролцлоо. 2018 оны 9 сарын 13-нд өчигдөр одоо бид нар бас Аян Баярынхаа нийлдэв үйл ажиллагаа Бүтэн драмын театрт зохион байгууллаа. Тэгээд тэнд одоо зохион байгуулж одоо нийт одоо жилжингээ бид нар санал асуулга багийнхаа иргэдийн донд явуулсан. Тэгээ гудамаасаа бас тухайн айл өрхүүддээ зөвшөөрөгдсөн одоо хөдөлмөрч одоо оюунлаг хүүхдэд ээлтэй өрөх одоо буян зэрэг хүмүүсийг тодруулсан байгаа. Тэгээд энэ айлуудынхаа шагналыг гадуулж өгч мөн одоо аймаг орон нутгийн удирдлагуудын зүгээс одоо дэмжлэг үзүүлэн өнөөдрийн энэ Баянгар аймагт 9 сарын 12-наас 14-ний хооронд одоо Баянгар аймагт одоо үйл ажиллагаагаа танилцуулж байгаа улсын драмын эрдмийн театрын хамт олонныхаа тоглолтыг бид бас Аян Баярынхаа бэлэг болгон иргэдтэй танилцуулж та өнөөдөр 2 дахь өдөр үргэлжлээ явж байна. Тэгээд энэ 2 дахь өдөр маань улсын хурлын гишүүн элдв очир гишүүн маань одоо нийт багийн иргэд маань одоо хамтдаа өдөрлөгийг зохион байгуулж байна. Тэгээд энэ хамтдаа өдөрлөг бол одоо 4 спортын төрөл нэг
караоке гэсэн ийм явж байгаа. Тэгээ спортын төрлүүд маань гар бомбог, дарц одоо буйха олс гэсэн энэ дөрвөн төрлөөр ингээ яваад үйл ажиллагаа эхлээд байж байна. Улсын хурлын гишүүн Элдв очрын хамтдаа өдрлөгийн 5 төрлийн тэмцээн уралдаанд тус багийн спортлог, авиаслог, ард түмэн хурдгүйч ахвалсан байгаа дайчлан өрсөлдөж байгаа. Мөн өдрлөгийн хүрээнд цагаанчлуу 5 дугаар багаас шаргалзууд аршин сувлалд амрах 10 азтай итгэл там булаа өд байгаль нуурын аялалд хамрагдах 5 азтан багийн иргэдийн дундаас тодрууллаа. За баярлалаа. Тэгээд одоо шаргалзуудад амрах эрхийн бичиг хоцсондоо баярлалаа бай. За тэгээд цагаанчлууд 5 дугаар багийн маань иргэд энэ байгаа бүх хөлбөчд иргэдтэй багийн 20 жилийнхаа хойно баярын мэндийг хүргэе. За тэгээд эрхийн бичиг хоцсондоо баяртай байна. Манай баг маань одоо 20 жил болж байгаа. Би энэ багт одоо 16 жил амьдарч байна. 26 жил амьдарч байна. Энэ багт одоо 26 жил амьдарч байна. За тэгээд манай багийн одоо удамжны зөвлөгөөд маань гудны хариуцсан ажилчид маань маш хүртээмжтэй хурж ажиллаж чаддаг. Манай багийн одоо ямар нэгэн үйл ажиллагааг иргэдэд хүргэж чаддаг гэж би өөрөө бодож байна. Уг өдөрлөг нь өөрсдөд тулгамдсан асуудлаа багийн иргэд улсын хурлын гишүүн аймгийн удирдлагуудад өөрийн биеэр уулзан илэрхийлэх, шийдвэрлэх боломж гарч байгаараа онцлог юм. Энэ үйл ажиллагааны үйл ажиллагааны сайхан явуулж байна. Өчигдрөөрөө тэгээд энэ хочин чагийн тавцсан. Тэгээд өнөөдөр 10 цагаас хойш ингээд үйл ажиллагааны явуулаад болж байна. 13 жил амьдарч байна бид хоёр. Тэгээд одоо яг нарийн хэмжээний хүрээнд ямар ажлууд зохион байгуулагч тийм та хоёр юунд нь оролцож байна? Бид хоёрын багийнхаа уран цуглаа тэгээд өргөндөө бүх юмд оролцлоо. За одоо 2 дахь удаа. Мөн энэ үеэр аймгийн нэгдсэн эмнэлэгт нэн шаардлагатай байсан туулах чадвар өндөртэй эмнэлгийн багш тоног төхөөрөмжөөр иж бүрэн тоноглогдсон 80 сая төгрөгийн өртөг бүхий Япон тэргийг хувийн зүгээс зардлыг шийдвэрлэн нэгдсэн эмнэлгийн хамт олонд гардуулж өглөө. Яаралтай түргэн тусламжийн автомашинууд аймгийн нэгдсэн эмнэлэгт байдаг ч тэр бүр яаралтай дуудлага тусламжинд хүрэлцдэггүй. Мөн өвчтнийг тээвэрлэж явахдаа эмчилгээ хийх боломж нөхцөл дутмаг байдаг байсан. Иймээс ард иргэдийн эрүүл мэндэд хөрөнгө оруулалт хийж эмнэлгийн үйлчилгээнд шинэ үйлчилгээг нэвтрүүлж өгнө гэсэн хүсэлтийг Баян урсам иргэдийн төлөвч төрлийн дарга Соронзонбаатар засаг дарга Мөс Соёлнаар улсын хурлын гишүүн Элдв очирт өнгөрөх 8 дугаар сарын 1-нд өргөн мэдүүлжээ. Улмаар уг асуудлыг Элдв очир гишүүн дэмжиж хувийн зүгээс зардлыг бүрэн гаргаж өнөөдөр бүрэн тоноглогдсон тэргийг аймгийн нэгдсэн эмнэлгийн дарга Бат тогтоход аль биесээр гартууллаа. Нийт одоо хөдөөгийнхөө 6 сумын 29 багт багийн өдрөлгийг зохион байгуулсан. Сонгуулийн үеэрч тэр урдан зохион байгуулагчаас арга хэмжээний үеэрч тэр ард иргэд маань бас тийм хэмжээнд цугулдаггүй. Урд нь одоо сумын цөвдөр цугулдаг байсан хэмжээнээс 2 дахин үндсэндээ дунджаар нэг баг дээр 300 одоо ард иргэд цуглаж гишүүнтэйгээ уулзаж ингэж одоо бид нэг өдрийг хамтдаа өнгөрөөж явж байгаа. За гол зорилго нь бол ерөөсөө улсын их хурлын гишүүн гэдэг хүнтэйгээ ард иргэд нүүр тулан уулзаж ард иргэдэд байгаа хувийн амьдралын жаргал зовлонгоо ярих, баг сумор нутгаа хөгжүүлэх, сан зонлоо хийх. Мөн одоо улс орны хөгжил зэтгэлтийн төлөө сандаа хийж байгаа иргэд бас их маш олон байгаа. Тэгээ энэ уулзалт маань одоо үнэхээр үр дүнтэй болж байгаад би их баярлаж байгаа. Тэгээ би бас онцолж хэлэхэд энэ уулзалтаа зохион байгуулахдаа архихгүй гэдэг уриалга, за мөн нам улсргүй гэдэг уриалгыг хийсэн. Тэгээ энд бол ард иргэд их баярлаж байгаа. Ер нь ч одоо улсын их хурлд альж намаас нэг дэвшил сонгогдсон байгаа. Гишүүд бол сонгогдсон өдрөөсөө эхлэн нийт ард иргэдийнхаа эрх ашигын төлөө тэдний санал хүслийг сонсож ажиллах ёстой. Энэ үргийнхаа дагуу энэ ажлыг зохион байгуулж байгаа. Үр дүнтэй сайхан болж байгаад баярлаж байна.